Намын тасламжлагын дуучин дэлгэр мөрөн өнөөдрийн манай папараз дуранд өртлөө. Төвний хувьд манай дуранд өртөгдөө нэгэн урлагийн тайлан тоглолтод хүрэлцэн ирсэн нь манай дуранд болсон юм а. Сүүлийн үед ах トゥ 3 тун удахгүй гарах гэж байна гэсэн мэдээлэл тархаад байсан билээ. Харин ах トゥ 3 цамаг нь одоо хүртэл гараагүй байсаар байгаамаа. Ах トゥ 3 цамагт намын тасламжлагын дуучин дэлгэр мөрөн харан хамтлагийн дуучин лавг сүрэн болон хар сарны хамтлагийн дуучин амраанар багтдаг гэдгийг манай үзэгчид сайн мэдэх болсон билээ. Хэд хэдэн хамтарсан уран бүтээлүүдийг гаргасан харин тэдний ах トゥ 3 цамаг нь одоо хүртэл хүлээгдсээр байгаа юм. Дуучдын хувьд зав зайгүй гүйлдэж байгаа гэлээ. Айс зан өмсөн зүснээрээ тун төстэй ах トゥ 3 маань тун утахгүй ах トゥ 3 цамгаа гаргана гэдэгт итгэлтэй байна. Харин шинэ жилийн улирал эхэлж байгаатай холбогдуулан дуучид маань хувь хувийн уран бүтээл дээр их ихэнх анхаарлаа хандуулах болсон гэнэ. Харин дуучин дэлгэр мөрөнгийн хувьд хоёр ч дэлгэцсэн уран бүтээл буюу буруу эргэлт дөргөө долоон эргийг их мэтчлэн 3 сайхны кино тоглоод амжсан нэгэн. Манай энэ удаагийн 7 нас бай дуранд Несван самтлагийн дуучин амгаа хортлоо. Тэрээр нэгэн урлагийн гавьяатын найран дээр хүрэлцэн ирсэн нь манай дуранд инхүү болсон юм а. Несван самтлаг нь рок попын ертөнцид өөрийн гэсэн байр суурийг хизээний олсон хамтлаг билээ. Энэ жил тус хамтлаг нь 15 жилийн ойгоо нүсэр тэмдэглээд амжсан. Харин дуучин амгаагийн хувьд төлөв даруй хэвлэл мэдээллийн хэрэгслэр янз янзаар хилүүлээд байх нь баг нэгэн гэж хэлж болох юм а. Монголын урлаг соёлын хайр халамжийг нэгэндээ үргэлж өгч байдаг билээ. Тэгвэл энэ удаад Несван самтлагийн амгаа маань нэгэн урлагийн зүтгэлтэнтэй бас хамт гарч явсан юм а. Төвний хувьд гэх юм бол найрнаас нэлээдгүй согтсон байгаа байдалтай гарч ирсэн бөгөөд дуучин амгаа маань их ихэнх анхаарч явна лээ. Харин дуучин амгаагийн эхнэрийг алтан зуул гэдэг бөгөөд TV8 телевизэд хөтлөгч хийдэг юм байна. Тэд үрийн зулаа хүртэл үнэрсэн билээ. Мөрөөдлийн хөлөг онгоц, хайрын эргэлт, цагдаагийн тангараг, секс эрэгчлөө зэрэг кинонуудаар олон танигдж чадсан жүжигчин бол жүжигчин анх нэм юм а. Харин тэрээр өнөөдөр манай папараз дуранд хүрсэн юм а. Ойрын үед харагдахгүй байсан жүжигчин маань жүжигчин Чамын чулууны нийлэмийн засал тоглолтод хүрэлцэн ирсэн нь манай дуранд буусан юм а. Тэрээр жүжигчний мэргэжлэр 10 гаруй жил ажиллаж байгаа бөгөөд тайз дэлгэцээ олон дүрүүдийг та бидэнд харуулж байсан билээ. Жүжигчийн анх намт хятадын уран сайхны олон ангид түүхэн кино тоглож Монголын жүжигчдийн ур чадварыг урд гөршийнхөнд гайхуулаад авсан гэж хэлж болно. Түүнчлэн 2000 оны дундуур бүтээгдсэн Үнсэл тэмэг насан туршид зориулсан киноны гол дүрийг бүтээж байсан юм. Ийхүү жүжигчийн анх намын соёл урлагийн салбарт оруулсан хувь нэмрийг нүүнлэн соёлын тэргүүний ажилтан цолоор мэлаасан билээ. Мэдэн дээргэн тавтай марлно 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech булангаар үргэлжилнэ. Мэдэн дээргэн тавтай марлно. Манай 7 Tech булан эхэлж байна. Манай 7 Tech булангаар та бүхэнд шинжлэх ухаан технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Японд дугуйг захалгаан галт тэрэг туршиж байгаа тухай мэдээгээр манай булан эхэлж байна. Саяхны өдрүүдэд Японд шинэ дугуйгүй соронзол тэнхлэгтэй цагт 498 км/цаг хурдлах галт тэргийг үзүүллээ. Туршилтын энэ series 10 загварыг зохион бүтээгчид 5 сарын турш угсарч гүйцээсэн тухай Японы төв төмөр замын компани өнгөрсөн 7 хоногт мэдээлсэн. Энэ тээврийн хэрэгслэр 2027 онд бүх нийтээр зорчиж эхлэх бөгөөд одоогоор Токио Нагая хотын хоорондох 258 км замыг ердөө 40 минутын дотор туулж байна. Цахилгаан соронзон тээврийн хэрэгсэлд хөдөлгөх хүч үүсгдгээс бага хүрэлттэй өндөр хурдтай дуу чимээгүй галт тэргийг инхүү зохион бүтээжээ. Шинээр төмөр зам галт тэрэг вагонуудыг үйлдвэрлэж эхлэх тул цаг хугацаа нэлээд шаарддаг энэ төсөлд 2027 оноос наан шилжих боломжгүй ч удахгүй Осака хүртэл ийм зам тавих гинэ. Энэ төсөл 102 тэрбум долларын өртөгтэй. Нэг цуванд 13 вагон нэг зүтгүүр багтах бөгөөд вагоныг 68 хүний багтаанжаар тооцоолж байна. Энэ соронзон тэнхлэгтэй вагон нь одоогийнхаас 2 дахин бага хугацаанд зорчигчдыг хүргэх ажээ. Өндөр технологийн ертөнцид үйлдвэрлэгч нарын хооронд явагддаг байнгын нэг уралдаан бол гар утас болон хөдөлгөөний толгойн хэрэгслийн зузааны төлөөх өрсөлдөөн байдаг. Энэ шилжин явах цол өнөөдөр өнгөрсөн 7 хоногт Хятадын BBK компанийн бүтээгдэхүүн Vivo X1 смартфонд шилжжээ. Энэ смартфоны зузаан 655 мм боллоо. Энэ шинэ смартфоны бусад техникийн үзүүлэлтээс нь дуртахад 4.7 дюймын IPS экран нь 540-ыг үржигнэ.
960 пикселийн нэгтралтай дүрс үзүүлнэ. 1.2 ГГц-ийн 2 цөмд Cortex i9 процессортой 8 мегапикселийн камертай. Шуурхай санах хой 1 ГБ, флешээр 16 ГБ болгож өсгөж болно. Bluetooth Wi-Fi утасгүй холбооны адаптертай. Материал 2000 мАч ажиллах хүчин чадалтай. $400 үнэтэй энэ шинэ смартфон нь 2013 оны 1 сарын 13-наас зах зээлд гарч байгаажээ. Өнгөрсөн 7 хоногийн хамгийн анхаарал татсан өндөр технологийн бүтээгдэхүүнээр бүгд найрамдах хятад улсад үйлдвэрлэгдсэн Meizu MX2 смартфон шалгарч байна. Хятадын Meizu брэндний идэвхтэй зөвхөн хятад улс дотроо төдийгүй хөлийн чамдч нэлээд нэртэй болоод байгаа брэнд билээ. Гадаад орнуудад их хэмжээгээр борлох захиалагтай байгаа энэ MX завгар нь 4.4 дүүмийн 1280 гүржгэн 800 пикселийн нэгтралтай дүрс үзүүлэх супер AMOLED дэвцтэй. Дөрөмцөд 1.6 ГГц-ийн Samsung Exynos процессортой 2 ГБ-ийн суурхай санах хойдооч 1632 64 ГБ-ийн болгож флешээр өсгөж болно. Мөн Wi-Fi, Bluetooth утасгүй холбооны адаптертай, GPS Glasses модультай, 3.5 мм-ийн чихвчний оролттой 8 мегапикселийн арын камераар Full HD видео авдаг, Android 4.1 GB-ийн үйлдвэрлэлийн системтэй. Энэ смартфон нь Оросын холбооны улсын зах зээлд $600 үнэтэй зарагдаж эхэлжээ. Бидний үлдгэсэн 7 болон хүлээж авчирсан үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 болонгаар үргэлжлэх болно. Мэдэн дээргэн тавтай морилно 7+ эхэлж байна. 7+ болонгаар бид үзэгчид та бүхэнд хорвоо дэлхийн хамгийн сонин хачин сонирхолтой мэдээллүүдээс төвөрлөн хүргэдэг лээ. Ингээд ихний мэдээллийг хүлээн авчирсан уу? 2012 сенсац үргэлжилсээр байна. Энэ өдөр ойртох тусам хэвлэл мэдээлэл, ялангуяа олон нийтийн сүлжээний цахим хуудасаар энэ өдрийн байгалийн гамшигын тухай айдас төрийн мэдээллүүд гарсаар байгаа билээ. Харин одоо орон судлаачдын зүгээс сүүлдгээсэн мэдээлэлээр энэ өдөр аимшигтай зүйл болох биш, эсвэргээрээ байгалийн үзэглэнтэй үзэгдлийг харах боломжтой гэдгийг хэлжээ. Жамсаар 12 сарын 21-нд нар буцаж өдөр богиносон шөнө уртсах бөгөөд 12 сараас 2 дугаар сар хүртэлх хугацаанд тэнгэр хамгийн цэлмэг тунгалаг байна гэдгийг хэлсэн байна. Харин энэ сарын 13-наас 14-нд энэ оны солирын хамгийн том бороог харах завшаан дэлхийн хойд хэсгээхэнд олдох бөгөөд геймэнд хэмээх солирын бороо орж энийн цагт 60 ба түүнээс дээш тооны солир олж харах боломжийг хүмүүст олгоно гэж одоо орон судлаачид мэдээлжээ. Геадын богнорсон өдөд хамгийн хурц гэрлийг цацруулдаг учраас геймнийдийн солирын бороо бусдаас илүү үзэглэнтэй харагддаг байна. Тиймээс 12 сарын энэ өдрүүдийг айдасгүйдэс автах бус байгалийн үзэглэнд үзэгдлийг олж харах боломжтой гэдгийг дэлхийн одоо орон судлаачид хэлжээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр нэр дэвшигч асан Митт Ромниг дэмжиж байсан энэтхэгээр Эрик Харцбург сонгуулийн үеэр Митт Ромнигийн логог нүүрэндээ шивүүлж байсан нь нэлээд хэдийн хэвлэлүүдэд гарч сенсац тариад байсан мөлий. Гэвч сонгуульд нэгэнт ерөнхийлөгч Барак Обама ялалт байгуулсан болохоор түүний энэ шивээс сонирн биш болж одоо тэр шивээсээ арилгуулах гэж байгаа юм. Мичиганд амьдардаг тэрээр баруун нүднийхээ ойролцоо цэнхэр улаан ROS-ийг шивүүлсэн байсан бол одоо энэ шивээсээ арилгуулахын тулд нэлээдгүй мөнгө зарцуулах хэрэгтэй болоод байна. Тухайн үеийн сэтгэл хөдлөлтөд автаж нүүрэндээ Ромнигийн логог шивүүлсэн ир одоо энэ үйлдэлдээ харамсаад барахгүй байгаа ба анх шивүүлэх үед нь Ромнигийн талаас дэмжлэг үзүүлж сонгуулийн туршид энэ шивээстэй байлгахын тулд $15,000 төлсөн гэдгийг ч бас нугаагүй байна. Намынхан түүнийг нүүрэндээ ийм шивээс хийлгэхийг дэмжиж мөнгө өгсөн ч гэлээ. Одоо харин арилгахт нь туслахгүй байна гэж энэр гомдлож байна. Дэлхийн ертөнцийн хамгийн сонирхолтой мэдээллүүдээр 7+ болон үргэлжилж байна. Дараагийн мэдээллийг хүргэе.
Лондонгийн паркт энэ жилийн 100 сарын баярыг тохиолдуулсан ээлжид буйны арга хэмжээ зохион байгуулагдсан нь Санта Клаусийн хувцастай 2500 хүн тахирдтуу иргэдийн төлөө уралдан гүйсэн явдал байжээ. Уг арга хэмжээг зохион байгуулагчид үүнийгээ улаан цагаан бас сахалтай фестивал хэмээн нэрийдэд оролцсон хүн бүр ийм хувцас өмссөн нь 100 сарын баярын уур амьсгалыг энэ хотод бүрчих нэмэж байна. Уралдаанд оролцогчид 6 км замын турш гүйсэн бөгөөд оролцсон хүмүүс биеийн тамирын дасгал хийж бас бусдад тусламж үзүүлэхэд гар бие оролцсондоо том баяртай байна. Арга хэмжээний хүрээнд олсон хандивын мөнгийг тахирдтуу хүүхдүүд болон насанд хүрэгчдэд цаасан спортоор хичээлэхэд туслахад нь зориулах бөгөөд энэ удаагийн арга хэмжээнээс $50,000 цуглуулах зорилготой юм байна. Өнөөдрийн 7 Plus болонгийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Entertainment мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчдээ сайхан амарцгаагаарай. Баяртай үзэгчдээ.